За, сайн байцгаана уу эрхэм үзэгчид ээ. Өрөн дулаан цаг одоо аялал жуулчлалын улирал эхэлсэнтэй холбогдуулан манайхан хөдөө гадаа их явдаг байгаа. Хөдөө гадаа явхад аюул машиныхаа аюулгүй байдлыг доод үедээ ингээ явах үед ангийнхаа онцлогыг манайхан бүрэн бүтэн байдлыг маш сайн хангаж явах болоод үр дагавар маш аюултай. Тийм учраас манайх машиныг үнэ төлбөргүй доод эд ангийг оншилж бүх сэлбэг хэрэгслээр манайхан бүгд аялал муудсан юм бүгд манайхаас худалдаад авсан тохиолдолд бид нар үнэгүй тавиад солиод өгчдөг юм байгаамаа. Одоо жишээ нь цаапны шарг гэж байна. Манайд яг энэ MSK гэдэг яг оригинал цаапны шарг байгаа. Энэ цаапны шарг байна маань 2-оос 3 янзын цаапны шарг хүлхээр маш их үйлдвэрлэгдсэн байгаа. Манайд болоод яг оргин байгаа шүү эрхэм үзэгчид ээ. Одоо хөдөө гадаа явж байгаа цагт цаапны шаргийг шалгуулж явахгүй болоод халаад нурах аюултай. Тоормосны аюулгүй байдлыг маш сайн хангаж явах бол манайд бол Мошима гэж маш сайн чанарын оригинал наклаад. Энэхүү наклаад маань машиндаа дуу чимээ тогтдог гарахгүй гэдгээр аягүй сайн чанарын наклаад байгаа. 2-оос 3 жил хэрэглэгдэх сайн наклаад байгаа шүү. Амортизаторын үүрэг гэж байгаа. Машиныг маш тогтвортой байлгаж өгдөг. Эргэлтэн дээр хурдтай явхад энэ амортизатор бол манайх бүх төрлийн амортизаторууд бүгд байгаа. Энэ өөрөө MSK гэдэг Тайваны улсын өдөр маш сайн чанарын амаржин байгаа. Бүх амаржиндаа бид нар 2 сарын баталгаа өгж байгаа. Сайн учраас би 2 сарын баталгаа өгж байгаа шүү. За, тэгээд амаржины хувьд болоод манайх бүрүүсээр алиан ер нь бүхий л герман машинаас бусад бүхэл төрлийн амортизаторууд байгаа шүү. За, манайхан дан ганц амортизатораа солиод болоо гэсэн ойлголттой байдаг. Тэрнээс пүрш болоод бүх төрлийн сонголттой байгаа. За, тэгээд пүршний голоор ингээ хийгээ суурилуулаад өгчдөг энэ эрзэн байгаа. Энэ эрзэн маань одоо ямар учиртай вэ гэхэд амортизаторыг 30-аас 40% муутахаас хамгаална. Одоо жишээ нь та жил 5 сар амортизаторыг хэрэглэлээ гэж бодоход энэ эрзээнийг хийсэн тохиолдолд 2 жил 5 сар ч юм уу 2 жил ч юм уу их удаан эдэлгээтэй. Дээрэс нь пүлш уярахаас хамгаална. Дээрэс нь хамгийн чухал нь санаандгүй хурдан тавих гэж байгаа янз янзын хонгорхой нүхэнд орох тохиолдолд энэ эрзэн маань машины доод эд ангийг одоо муутахаас одоо шүргэхээс маш их хамгаалдаг эрзэн маань байгаамаа. За, тэгээд бүрээс хоёрын цаапны шаргууд болоод бүх сонголттой байж байгаа. Яг оригинал цаапны шариг байгаа. Бүх төрлийн өндгөн тулгуурууд болоод манайд болоод машинууд сонголттойгоор байж байгаа. Өндгөн тулгуур гэдэг маань машиныг одоо тулж өгч байдаг. За, та бүхэн оношилгоогоо үнэгүй хийлгэж сэлбэгээ хямдралтай үнээр худалдаж аваад үнэ төлбөргүй манайхаар сэлбэгээ тавиулаарай.